За энэ удаагийн орон нутгийн сонгуульд аль одоо багаас нэрээ дэвшүүлж байна вэ? За энэ та бүхнийхээ амгалан айлтгая аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн урдын төлөөлөг сонгох энэ удаагийн сонгуульд Ховд аймгийн Жаргалан сумын 9-р тойрог буюу Аршаант багт нэр дэвшиж байгаа. Тий. За Аршаант багийн одоо тухайд бол бас их онцлогтой баг шүү дээ. Тэгэхээр ер нь бол намын ковоторч гэдэг юм уу бас л их одоо хийх ажилтай баг руу та өөрөө ингээд орчих шиг бодлоо. Тэгэхээр хийх ажлаа одоо хамгийн түрүүнд одоо ямар зүйлээс эхлүүлэх юм боломжтой юм болоо? Ер нь бол яг вэ аймаг орон нутагт болж хийж байгаа зөндөө олон сайхан ажил байгаа ч гэсэн бас хийгдэж амжихгүй хоцрогдож байгаа зарим зүйлүүд байгаа гэх бүхэн хараад мэдж байгаа. Тэгээд манай Аршаант багийн тухайд бол бас яг оршин суугчдын маань амьдрах орчны тухай жоохон асуудалтай. Яг нэг хэлэхэд бас Аршаан талаасаа гол талаасаа зэвдэг шилттэй түүнийгээ дагаад иргэдийн нөгөө оршин амьдрах нөхцөл бас тийм таатай биш байдаг. Нэгдүгээрт хоёрдугаарт бол түүний дагаад нөгөө тогтцол соёлчлтын ажлууд ингээд бүтээн байгуулалтын ажлуудын бас үр нөлөөнд жоохон сөргөөр нөлөөдөг тийм асуудлууд бий. Тэгэхээр Аршаант багийнхаа иргэдийн одоо санал бодлыг нэлээд сайн сонсно. Тэгээд яг байгалийн гарцаагүй одоо хүчин зүйл бол одоо тэр цэвдэг ч гэдэм үү тэр янз бүрийн зүйлдээ яаж одоо шинжлэх ухааны аргаар зогсоогоод тэндээ үр дүнтэй юу сайхан амьдрах уу эсвэл одоо ахаа суурьчдын шинэ бүсийг хайж одоо судлах уу гэх мэтчлэн олон толгомцсон асуудлууд бий. Гэхдээ үүнийг бол олон жил одоо оршин амьдраад ирсэн иргэдийнхаа санаа бодлыг нэгдүгээр давч үзэж сонсох ёстой. Хоёрдугаарт бол одоо шинжлэх ухааны технологи улсын одоо төсөв хөрөнгөнд одоо энэ асуудлыг тусгал суулгах орон нутгийн болон одоо энэ төсвүүдэд суулгаад ингээд хамтарч ажиллах юм шаардлага байгаа. Ер нь бол одоо бид нөр Ховд аймаг бол сүүлийн жилүүд эдийн засгийн өсөлтийн хөрөнгө оруулалтыг харахаар бид бүхэн бол хатууд дэдүүдэд зөөлөн дэдүүдэдээс илүүтэй одоо иргэдийнхээ жинхэнэ амьдралын чанарыг дээшлүүлэх орлогыг нэмэгдүүлэх чиглэлд бол үндсэндээ гол анхаарлаа хандуулж ажиллана гэсэн юм бодолтой байгаа. Манай Аршаант багийн иргэд бол бас одоо өндөр насны ихтэй тэгээд бас угсаатны бүлгүүдийн төлөөдөл ихтэй дээрээс нь бол одоо гисэн хэдий ч манаас бол хуваараа маш их сайн хөдөлмөрлөлт эрхэлдэг газар тариалангийн үйлдвэрлэлд одоо ажилдаг одоо иргэд маань нилээд их байдаг. Энэ мэтчилэн олон одоо багтаа байгаа давуу талуудыг нь бол илүү өргөжүүлж сул талуудыг нь одоо нөхөх байдлаар иргэдийнхээ амьдралын чанар амжиргааны төвшингэл одоо дээшлүүл доктортой ажлын байрта доктортой орлоготой багийнхаа нутаг дэвсгэр дээр байгаа гол одоо түүх соёлын дурсгалууд болох одоо асуудлууд үндсэн одоо сангийн гэрмээс эхлүүлээд юмнуудаа тордож үзээд тэднэрээ одоо аялал жуулчлалын хэрэгэлтэнд оруулж тэрэн дээр яг оршин амьдарч байгаа иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр онцгой анхаарч ажиллана гэсэн бодолтой. За амжилт хүсье. За баярлалаа.